Дүргээ олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрөөр улсын хурлын гишүүд хүүхэд хамгааллын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гендерийн эрэгдэгш байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслүүдийг улсын хурлын дарга Зандан Шатарт өргөн барьлаа. Хүүхэд хамгааллын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд орон нутгийн түвшинд буюу сум хороонд хүүхэд хамгааллын үйлчилгээг хүргэх, орон тооны нийгмийн ажилтан ажилуулах, төрийн бодлого зохицуулалт удирдлаг арга зүйгээр хангах чигүүргийг хөдөлмөр нийгмийн хамгаалал яам, түүний харьяа агентлагийн чиг үүрэгт хамруулах, хүүхэд хамгааллын үйлчилгээний төсвийн хуваарлалт, зарцуулалт, жишиг зардлыг тооцох, аргачлал, журамд нэмэлт өөрчлөлт оруулах зэрэг олон шин зохицуулалтыг тусгажээ. Цахим орчинд хүүхд хамгааллын асуудал бол Монгол улсад тулгамдсан асуудлын нэг яг аргагүй мөн. Энд байгууллага хоорондын одоо уялдаа холбоог сайжруулахгүй бол эцэг их анхаарлаа сольруулдаг интернетийн компани, за зарим одоо цагдаагийн байгууллага тагнуулч гэдэг юм. Ингээд хүүхдийг энэ цахим халдлагаас хамгаалахгүй бол одоо нэлээ эрсдэлтэй орнуудын тоонд ороод явсан байгаа. За нөгөө тэйгүр гэр бүлийн хүч рхийллийн тухай хуулийг батлахтаа хүүхд хамгааллын хуулиас нөгөө хамтарсан багийнхын заалтыг нь авчгаад зөвхөн гэр бүлийн хүч рхийллийн хувьд тусгачингууд хүүхд хамгааллын асуудал нь доголдож эхэлсэн. Тэгээ энийг бас энэ хуулиар засаж залруулж байгаа. Тэсн ковидын үед гэр бүлийн хүч рхийллийн дуудлага 61% өссөн. 61% гэдэг бол маш өндөр тоо байгаа. Тэгээ нийт одоо 25,000 хүүхд бол энэ өндөр эрсдэлтэй одоо бүлэгт хамрагдчихж байгаа. Дахиад 50,000 хүүхэд ерөөс өндөр эрсдэлтэй бүлэг рүү ороход бэлэн болчихсон. Тийм учраас энэ хүүхд хамгааллын асуудлыг бол бид нэр энэ хуулиндаа нийлээд чухал заалтуудыг бол тусгаж өгсөн байгаа. За харин гендерийн тэгш байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн гол зорилго нь ажлын байранд бэлгийн төдийгүй сэтгэл санаа, бие махбодын дарамт гарахаас урьдсан сэргийлэх, хүч рхийллийг үл дэвчих, орчин нөхцөлийг бүрдүүлэх, ажилтнаас гаргасан гомдлыг шийдвэрлэх журмыг хөдөлмөрийн дотоод хим хэмжээнд тусгах, түүнчлэн бие махбод сэтгэл зүйн болон альва хэлбэрийн бэлгийн дарамтаас ангид байх харилцааг хамт олон төлөвшүүлэх, сургалт хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүлэхэд чиглэсэн байна. Гендерийн тухай хуульд бол гол төлөв удаа бэлгийн хүчирхийлэл дарамтын тухай зарлтууд голчлоо орсон байдаг. Тэгвэл бид энэ удаа бол дээр нь сэтгэл зүйн, за мөн санхүүгийн гээд гол гол одоо нийгэмд эмгтээчүүдийн хүрээнд тулгамдж байгаа асуудлуудыг хуульчлах ийм залтуудыг оруулж байгаа. Хамгийн гол нь энэ ажлын байрандах одоо хүчирхийлэл бол зөвхөн бэлгийн дарамт гэж үзэхгүйгээр, за дээр нь эдийн засгийн, сэтгэл зүйн одоо олон чиглэлийн бас ийм дарамтууд байна гэж ингэж үзэж байгаа. За түүнээс гаднаас ялгарлан гадуурх асуудал байна. За цалингийн зөрүү бас ингэ байж өн ирчүүд бол одоо ер нь албан тушаал болон альва шагналын урамшил одоо цалингийн давуу байдал юм эдэлж байгаа. Бас ийм одоо статистик тооцоо судалгаанууд хүний эрх юм болон олон улсын байгууллагын дүгнэлтээр гарчаад байгаа. Тийм учраас бол энэ бид бодит тооцоо судалгаа статистикт үндэслэн энэ хуулийн төслийг өргөн барьж байна гэж ойлгож байна. Судалгаагаар манай улсад 5 эмэгтэй дутмын нэг нь ажлын байрандах бэлгийн дарамтанд өртөж байна. Түүнчлэн хөдөлмөрийн харилцаандах гендерийн ялгарлан гадуурхалт байсаар байна. Хохирогчтон хүчирхийллийн үйлдэлийг хүлээн зөвшөөрөөгүй, хүлээн аваагүй улмаас ажлаас чөлөөлөгдөж, албан тушаал буурч, үнсэлгүйгээр сахилгын шийтгэл хүлээж, төвчшгүй байдалд хүрэхэд тохиолцоор байгааг дурдлаа. Эдгээрийг дасан зогсоох, урьдлан сэргийлэх, шин тогтолцоо бүрдүүлэх зүйл заалтууд хуулийн төсөлд тусгагцсан гэдгийг эмэгтэй гишүүд чухалчиллаа. Жил болгоны энэ өдөр гендерийн асуудал илүү хурцаар хөндөгддөг.